Хатан Зүйх тамхтай хээр үрээ төрийн наадамд түрүүлэхээр түмний гэсэн ингээд хурд нэмэн орж ирж байна. Баах улсын наадамд айрагдаа шүдлээ ам хөгжүүлсэн хязгаарлан үрээ энэ жил одоо ахиал түрүүлэх нь дайз. За энэ бол тогтмол сурагтдаг одоо юм аа. За Тэмүүр яаж өчигдөр одоо агуй шар газарганы амгалан төрийн Ажинай шар газарганы төд хурдан хээр даагаан төрийн наадамд түрүүлүүлсэн бол өнөөдөр дөлгөөн хар үрээ ахиад л нэг одоо асуурт оруулж мэддэхээр л болж шиг байна. За манай зураглаач одоо морийг яаж авдгийг та бүхэнд харж байна. Хөлийн зөөлтөл одоо тун ширүүн байна да. Энэ Говьалтай ангийн Шарга сумын уугуул хүрнээгийн тавг ширүүн гэж одоо нэг сайхан зураглаач байгаа. За Тэмүүлэнгийн хар үрээ бол одоо тасарч ижээ. За дөлгөөн хар үрээ тун хол юм аа. За цагаан хөтлийн эхний үндсэн зам гарлаа да бараг. За ингээд одоо зам гараад бол тэгээд одоо барайнд орж ирж байна гэсэн үг. За хурдан шинэ цагийн Монгол одооны дунд цэцгийн уралдаанд дөлгөөн хар үрээ түрүүлсэн түмэн олонны өмнөр орж ирж байна. Ардын хосолын ярвалд 90 жилийн онцны их наадмыг ТV телевиз та бүхэндээ бүрэн эрхээр нь шууд нэвтрүүлэн хүргэж байгаа. За Монгол Сток металл үйлдвэрийн план хэрвээ. За Пэрэнлэгомбор араас ирээд нийлээ. 150 хэдэн амилтай юм уу да Пэрэнлэгомбор үрээний хувьд. За тийм юм шиг байна. За хурд мордын уралдааны өнгөний хэдэн үрээ их хол тасарсан. За түүний ард дээр хэдэн үрээ бол том бөө юм байна. За ингээд хурдан дунд насны морьдын уралдаанд Архангай аймгийн Их тамир сумын уугуул Эрдэнэт MJS компани ган зэргийн Тэмүүлэнгийн дөлгөөн хар үрээ түрүүлэн ирж түмэн олноо баясгаж байгаа нэ. За мөн хүзүүний үрээнүүдийг харъя. За зээр талд гурван үрээ. За энэ тэрэндээ гомор үрээ байх шиг байна. За тийм байна. 99 номертой бор үрээ. За энэ бол одоо тэрэндээ гомор үрээ л байх ёстой. За энэ тэрэндээ гомор үрээ байх шиг байна. За мөн хүзүүний үрээг харъя. Гурван үрээ зээр дүрээ. За энэ сайхан зээр дүрээ одоо тун хөнгөнд явсаар байгаад гуравт орчлоо. За далайн хээр үрээ дөрөв юм шиг байна. Аймгийн 103 сумын гол Монгол спорт медалийн. За энэ Бүрэгдэгийн загал үрээ 98 номертой мордсон энэ загал үрээ бол одоо бас л хурд үрээ. 198 номертой мордсон. За энэ бол одоо шүдний мөрөн дагван загал үрээ айргийн тавд хурдалжлаа. За 6 үрээ. За Алтай констракшны Хадваасангийн Бат-Эрдэнэ хээр үрээ өнгөсөөр угаад зургаалаа. Энэ бол одоо туйлын харамсалтай байна. За тэрэн дагуун загал үрээ улсын наадмын өнгөрсөн жил айрагдсан үрээтэй Эрдэнэт айрагдсан ингээд тэр дайрыг зургаалж байгаа юм байна. За 99 номертой энэ ган зэргийн Тэмүүлэнгийн энэ бас яг энэ бандгайгаа унгаад байх ёстой одоо энэ зэр дээрээ 7 8-аар орсон. Бас одоо ган зэргийн Тэмүүлэнгийнх. За 80 номертой ухаа зэр дүрээ наагуур болж ирлээ. За тэг 9 номертой энэ хээр үрээг бол одоо та бүхэн сайн данна. Гавьяат хүйс Цэрэн Баттугай хээр үрээ энэ Эрдэнэ чулуу мандаа үеж даах хотгоодод одоо 2009 онд Очирваны тахилга түрүүлж байсан Цэрэн Батту гавьяат хүйс Цэрэн Баттугай хээр үрээ Эрдэнэ чулуу мандаа байсан тэр хээр үрээ бараг л мөнлөө энэ бол одоо. Тэг 9 номертой байсан байхаа. За одоо бүртгэл дээрээс хараадахъя. За мөн байна. Энэ бол одоо гавьяат хүйс Цэрэн Баттугай хээр үрээ. За 198 номертой 98 номертой мордсон бор үрээ. За энэ бол одоо мөн одоо чөлтний бэрэндээ нэг бороор байна. За нус сервисийн булганы буян нэмхийн хонгор халз үрээ тэр цаад талаар ногоон хувцастай хүүхдтэй орчлоо. За энэхүү ТV сервис та бүхэндээ Эрлис дунд насны мордын уралдааныг гарааны зурхаагаас одоо шууд дамжуулан хүргэлээ. За аваргын хонгор халз үрээ.